Та Dynsoft компанийн лавлах утас эсвэл албан пэйж хуудсаар хандах үед зөвхөн тухайн холбогдсон ажилтнаас хамаарч бүрэн дүүрэн хариулт авч чадахгүй байх. Эсвэл өөр ажилтантай ахин холбогдох эсвэл ажлын бус цагаар зөвлөгөө авах хэрэгтэй болох дуудлагын төвийн ачааллаас хамаарч холбогдож чадахгүй байх. Хариулт нь тэр дороо биш өнгөрсөн хойно ирэх, хүссэн асуулт бүрийн хариултыг авах боломжгүй байх нь элбэг тохиолддог. Энэ асуудал нь бүх л үйлчилгээ үзүүлж буй байгууллагуудад тулгардаг дуудлага хүсэлтийн тоо, хүний нөөц ачаалал, ажлын цагийн зөрүүгээс үүсэх нь түгээмэл. Бид энэхүү асуудлыг шийдвэрлэхээр Dynsoft AI туслахтай боллоо. Dynsoft ERP системийн хэрэглэгч та системд нэвтэрч орсны дараа AI туслах товч дээр дарж программын албан ёсны гарын авлага. Мэдлэгийн сангийн эх сурвалжаас хариултаа өгдөг Dynsoft AI туслахаас програм үйлчилгээтэй холбоотой бүхий л зөвлөгөө мэдээллийг хэн нэгэн ажилтнаас хамааралгүй ажлын цагт хязгаарлагдахгүйгээр авах бүрэн боломжтой боллоо. Өөрөөр хэлбэл таны асуусан асуултанд Dynsoft компанийн албан ёсны гарын авлагаас үнэн зөв мэдээллийг тэр даруй боловсруулж хариулт өгнө гэсэн үг. Мэдээж хэрэг бүх AI төлөвийн адил буруу зөрүүтэй хариулт өгөх тохиолдол гарч болох ч та асуултаа зөв асууж бид хариултаа улам бүр сайжруулж хамтран ажилласнаар маш их цаг хугацаа нөөцийг хэмнэх боломжтой юм. Орчин үеийн чиг хандлагаар бүх хүмүүс AI төлөвийг өдөр тутамдаа зөв ашигласнаар бүтээмжээ асар их нэмэгдүүлж чадаж байгаа тул та ч гэсэн тэдний нэг болоорой. Танд амжилт хүсье. Нэмж хэлэхэд энэхүү систем доторх AI tool нь зөвхөн Dynsoft вебсайт болон мэдлэгийн сангаас хариултаа боловсруулж хариулдаг тул та зөвхөн манай бүтээгдэхүүн үйлчилгээтэй холбоотой асуулт асууж хариулт авах боломжтойгоос гадна өдрийн 20 асуулт асуух хязгаарлалттай байгааг сануулъя. Мөн өгсөн хариултын эх сурвалж руу цааш нэвтэрч дэлгэрэнгүй заавар мэдээлэлтэй танилцахыг зөвлөж байна.